Энэ чинь хурд хамтлаг чинь ер нь Октийн золбоо гэдэг хамтлаг байсан. Депогийн. Тэр дээр 3 байна. 3 байна. Чи ихлээр 5хан тарах байсан. Одоо эн чи үржээд бүр ингэ дээшгээ мэшгээ яваад баг 20 гаруй тарах. Ямар сайхан. За бүрх болохоор над нэг хэл. За өдрийн мэнд манай хаан та бүхэндээ одоо уламжлалт ёсоор нэг том тоглолт болохоор одоо манай туслан дээр ирж ингээд заахан буу хадаг нэг тийм бичигдээгүй хууль болчиход байгаа. Тэгээ энэс өмнө манай хүүгийнхээ ирсэн, харангийнхан ирсэн, инээмсэглийнхэн маань ирсэн. За өнөөдөр ингээд төрийн сойрхолтой саяхан 30 жилээ одоо хийгээд өндөрлж байгаа хурд хамтлагийн одоо багийн найзууд маань хүрэлцэн ирсэн. Маш их баяртай байна. Юмны өмнө бол өмнөхөр 30 жил одоо аимшиг юм боллоо. Одоо зүгээр одоо энэ юу гэх тийм. Юуч болоод өнгөрөө кино, мэно, айдын тоглолт, тойрон тоглолт одоо зүгээр очисон газар болгон битүүд тэр бол ойлгомжтой. Тэгээд найз нар байна одоо энэ сарын 21-нд одоо энэ хагас өдөр. Одоо энэ хагас өдөр тийм энэ хагас өдөр хит парк гэдэг байсан ч одоо social pay парк. Нэрүүдээ өөрчлөлт байх юм. Тэр social pay гэдгийг чи хийж чадахгүй. Хуучнаар хүүхдийн парк англи л байна. Ер нь хүүхдийн парк л тийм хүүхдийн парк байсан чинь тийм. Одоо мэд хэлж чадахгүй бол одоо тэрэнд биш. Одоо нөө юу жарина ч бас энэ баг болцсон байл. Яг тэгээд Нэрнүүд нь сайлагдав. зах зээлээ жамаар ингээд явж байгаа нь бас бурууч биш л тийм. За social pay. За одоо залуучуудаа social pay дээр хурд хамтлагийн маань одоо миний ойлгож байгаагаар бол одоо 30 жилийн хаалтын тоглолт. Зөв. Ер нь бол зөв. Ер нь бол одоо энэ чинь бүсгүй кино гараад ер нь хурд хамтлагийн тоглолт чинь ер нь дэлхийгээр тоглолдоод орон нутгаараа тоглолдоод энэ дэлхий дээр байгаа бүх монголчууд дээр л хурж үйлчлэнэ гээд. Тэгээ одоо ер нь бол энэ кино ч гэсэн сая бүгдийг одоо үзүүлээд дууслаа. Тэгээ одоо ер нь бол нэг хаалт юм да. Маргааш нь нар буцлаа 6 сарын 22-нд. Нар буцхаас өмнө 21-нд гэрэлтэй. Кино гэснээс кино супер болсон шүү. Найз нь өрөлсөн яг тэр үед нь гадаад би дандаа гадаад явж таарсан. Тэр бол ер нь одоо ингээд рок попын түүхэд яг ингээд кино хийсэн хамтлаг баг байхгүй баха. Ер нь бол байхгүй гэж хэлж байна. Тийм байна. Яг оролдлого. Тэгээд бүсгүй гэж нэрлсэн те. Одоо бүсгүй дуугаараа нэрлсэн те. Амар гоё санагдсан шүү. Тэгээд тэр чинь ингээд нэг тийм түүхчлээд үнэхээр гоё те. Яг тэр өдөр хамгийн гоё өдөр. 31 градус долаахан байгаа ш манайхаа. Одоо тоглолтын өдөр үү? Шаад өөр юм яриа. Оройд лаав нэгсэн ойлгоо. Хас хөдлийн юм яриа. Тэр өдөр тийм гоё юм байна. Тэр өдөр айгу сонио өдөр байгаа. За үзэгчдээ өөрсдөө танилцуулж чинь хурд дээр энэ ямар танихгүй нөхөр явж байна гэдэг. Яа зохион байгуулалтын ажлын ажиллаж байгаа гитарч өөж юу төвний таньдаг юм биш нэг гитарч байсан өөж хүн байна гэж. Тэр өдөр бас нэг сонио юм байгаа. 21-ний өглөө нөгөө улс их орон дээр эсдийн шалгалтын конкурс дуусж байгаа байхгүй юу? Яа, тийм үү? Тийм. Тэгэхээр ч одоо нэг хүүхд мөхтэй ингээд амжилттай яасан сургууль дөрөс хийсэгчүүд бол баяраад ирж хийсэн дээр бах тий. Тэгээ конкурсын амжилттай өгсөн бацаанууд ч гэсэн ирж рокос уусан дээр бах. Яши шалгалтаа. Хүн ирэх нь бол тодорхой. Тэрэнд бол нэг тийм одоо тэгсэн дээр бигсэн тий. 31-нд бол тэгэхэд юу 21 градус гэж байгаа шүү. Тэгэхээр одоо гол нэг ганцхан асуудал байгаа. ПВ яаж хүтэн байх вэ гэдэг л асуудал. Тэр чинь бол хамгийн чухал асуудал шүү. Тэр зохион байгуулагч хүн тэн дээр л одоо энэ том компаниуд тэгээд ПВ хүтэн байх. Том хөргөлтэй машин авчиж зогсоо гэж бодоод байгаа шүү дээ. Манай өөжгийн сайн зохион байгуулж байгаа. Ер нь бол одоо амраа өөж. Нэг үе бодоход одоо энэ чинь сая зөндөө тоглолт боллоо шүү. Залуучууд ямар гоё болсон бэ? Гоё шүү. Үнэхээр гоё. Бүгдөө гоё ингээл урлагийн үйлчлэл авч үнэхээр гоё. Соёлын үйлчлэл юм чинь. Хизээ бид нар ийм байлаа. Анх одоо би анх хурдынхаа тоглолтыг маш санаж байна те. Чин тэгээд чин тоглолт моголт гэдэг чинь юу ч байлаа те. Тэгтэл циркэд те. Хэдэн онд вэ? 95 онд. Яг 30 жил юм. Будаа болгосныг би тод санаж байна. Тэрнээс хойш одоо хичнээн тоглолт хийсэн юм дээ одоо ойлгомжгүй те. Юу анх би хурд хамтлагтайгаа яаж танилцсан түүх нь бас их гоё. Тэрийг би яриад өгч гэж бодоод байхгүй юу? Тэгээ хамгийн анх танилцсан нь Ная. Гэхдээ би хурдыг бол мэдэн дуугийн бүгдийг сонсдог байсан. Анх Алсаахын гитарын юу л өгч Гитарын цорой. Гитарын цорой гэдэг шоун дээр миний мэдхийн өөжгээ чи Вовка гантүр гантүр энэ орж исэн байхгүй юу. Тэгээд тэрийг би үзчихсэн. Тэгээд би анх факт тэгээд дандаа надаас дүүлдэ те. Монгол чинь ямар гоё гитарч гарч ирж байгаа юм бэ. Яг Вовка надтай ч гэсэн 66 оны Вовкагаа таньдаг байсан. Тэр нөгөө яагаад таньдаг байсан гэхээр хон хамтлагч нэг Чехэд 90 онд очижсэн байхгүй юу. Тэгээд бид нар уулзч танилцсан. Вовка 67.
67 хөл. 67. Аа тэгвэл. Магадгүй манай өч нөгөө юм айгуу сайн мэднэ. Рок попос 66 оны 3 хүн л байдаг гэсэн. Манай өч сайн мэднэ. Харангийн тавга. Ганхуу нөгөөдг нь хэн байлаа та. Болгон тийм байна. Воко ч 67 юм уу? 67. 67 гэж бодсон. Воко 67. Ангирма 68. Ариуна 67. Сараа 70 гэдэг бүгдээ мэддэг чи. Нөгөө энэ өөжгөө өчтөв амар цээл сайтай. Компьютер гэдэг юм байхгүй хахад өөч чинь компьютер байлаа. Одоо хэмтлийн үсэр болгоор. Одоо мөн супер инфлюенсер болох хэрэгтэй байхгүй. Би өөжиг ингэдэг байхгүй. Бүх юмыг мэднэ. Тэгээ би нэг удаа ингэхгүй бүр дургу үрээд ингэ. Би ч бас жоох юм уншдаг сонсдог. Тэгээ ингээд өөрийгөө лагж үзсэн. Надаас амар мэднэ. Дургу үрээд. Чи одоо тийм л мундаг юм бол би ч өөрөө оюутлын сургууль төгссөн хүн чинь нөгөө амар оюутлын машинуудын тухай ярихгүй. Оюутлын машин бол Зингер юу. Зингер бол хоёр уулттай амар тай. Тэгээ би бууж өгсөн. За энэ бол амар юм байна. Тэгээ учраас Гэхдээ тэр яг гоо. Бас цогоо үгүй мартдаг. Мартдаг. Энэ битгойч нэг 10 хэдэн цог тоглосон шүү дээ. Тэгэл дуу ихлээл явдаг байхгүй юу? Тэнгүүд нэг ширээгийн мөрний нүд гараад над руу хараад ирсэн байхгүй юу? Уга мартаа. Үгүй чи баа. Би очтадаа сануулдаг. Ихний үгийн сануул цаашаа явчихдаг байхгүй юу? Ихний үг хэлэнгүү цаашаа явчих. тэгээд хэлсэн тий. Үгүй яг гацтай. Яг ингэ ороод ирдэг байхгүй юу? Би бүр яг ингэ хамгийн амар бүр цэгийн бодол дээр уга мартчихсан. Тэгээд зэрэтлэг гэсэн зэрэтл олонгууд ороод ирчихсэн. Наадах чи яг надад хин хэлсэн байхгүй юу? Жавхлантай. Гавьяат. Одоо тэгээд жавхланд ах нь одоо ингээд үг мөгөө мартчихад байх юм аа. Мэдүү яаж гүй аханх байхаа наа чинь цаа зовлтгүй дүүнш чинь зөндөө мартчих. Тэг мэдүү яадаг гэсэн. Дуулж байгаа мартангууд за бүгдээрээ гэхээр тэгээд нөгөө чи жавхлангийн дуу бүгдээрээ мэдж байгаа чи паг дуулгууд санаад өглөө те. Мань мэдлээ бүгдээрээ хийж мэдгүй чи. Баалар дэцтэй. Чи цэргийн бодол дээр гацчихж байгаа юм уу тий? Ямар амир юм. Гэхдээ чи би онцгийн урсгал дээрсэн амьдаа гацаад. Тэгэл яг асуугаар нөгөөдүүд нь хэлж байгаа. Өөжгийн охлоо байнга надад хэлээд өгчдөг байхгүй тий. Тэгээд зэрэтлэн дуулж байгаа ш. Тэнгүүд ороод. Та нарт бол та нарын тэгвэл бүгдээрээ мэдж байгаа ч гэсэн мань мэдэн бол тэгэл байхгүй болчих байхгүй тий. За амгаа бас яг тэгсэн гэсэн. Амгаа ингээд нөгөө одоо имийн сандуугаа ч юм уу юугаас цөм авч байгаа. Хоёрдугаар бас мартаж яахгүй. Тэнгүүд дарахаа хоёрдугаар нь юу л гэсэн дарахаа бас сандуугуудаа бөмбөршөөс асуултаа гэсэн. Хоёрдугаар нь юм ямар дуу юм. Ямар дуу орсон. За ингээд өөчгөө бид харахаар өөр юм яриа явчихдээ шүү тий. За хурд руугаа оръё. За тэгээд үнэхээр найзуудаараа үнэхээр бахархаад баршгүй ойлгомжтой. Тэгээд сая бүрэн бүрэлдэхүүнээр их байсан чинь сая 80 надад ихгүй ярьж Утганбаатар яалсан бэ гэсэн чинь танаа багч нь байгаа үстэй. Бөмбөрчин байгаа. Байгаа үстэй. Бөмбөрчин багч тоглож чинь манай баг маань нөгөө харшлынхаа юмч төжүүлэх ганцаа явцсан. Тэгээд сая над зүнгээс над руу яаж хурдынхан та маргаа нөгөө төр намайг ирсний дараа ирүүлж болдгоо юм гэсэн. Тэгээд байгаа байхгүй. Гүй одоо миний нөгөө урдынхан ч одоо тоглолт нь болох гэж байгаа юм. Жаам тэгээд нэг нэвтрүүлгээ хийгээд монтажны чинь цаг хугацаа ордог. За яг дараа нь аав нь урдынхантай. Тэгээд угаас танаа тоглолтыг чинь байнга цаа чинь сая нөгөө нүн дээр яг Утганбаатар чинь хурдыг үчихгүй байхгүй манай. Утганбаатар яг хажууд нь суучаал ингээл. Тэгээд Утганбаатархаа үзээд Утганбаатархаа шүтээстэй. Зингэлтгэнээр хажууд нь суудсан. Хажууд нь амар тоглолцсон. Одоо 10 настай гэхэд одоо хүүгийн бүх тоглолтыг дуунуудад тоглож байна. Одоо нөгөө Growl of Clown нэг бүр 2 өдөр сая би 2 өдөр авч ирсэн. Одоо амар бэлтэж байгаа шин. Ерөөсөө л бэлт. Одоо хэд даравтай? Одоо 10. Сая 10. За 20 насны дээр дарах юм байна гэж. 32 жил явчлаа тий. Яг гэж байна шүү дээ. Тасаа. Гэхдээ одоо надад бол нэг юм түүх болсон. 32 жилийн хугацаанд би бол боддог байхгүй. Нөгөө нэрэн битгий эрүүтлэх уртсалдаг нөгөө Elon Musk Trump хоёр хүртэл мууддаг гэдэг шиг тий. Тэгээд яаж ингэж биенийг төвчөөд амьдраад идэв. Гэхдээ одоо тэгэл Тэгэхээр ухаан хэрэгтэй юу эсвэл заримдаа үнэхээр боочмөр үед байдгүй. боочмөр үе байна. Янз. Тэгээ мартчих юм. Хамгийн амар. Гэхдээ яг би зүгээр ингэж утсан. Хурдыгаа би юун дээр нэг үнэлсэн гэхээр та санаж байгаа бол 90 онд биш 90 онд гэж солиорч 2000 онд одоо хитийн давка ноно мань гурав чинь уулз сууж хагаад тэгээд би ч явах тэгэл одоо дэлхийд ийм гоё фестивал байдаг тэг Woodstock ингээд ярьсан чинь ус наадах чинь тэгэл Монголд хэлтэй хэдүүлээ гурлаа гэл. Тэгээ анх удаа 2000 онд амьд хөгжим ирчлөө гээд нэг гашуурч тийм. Тэгээд хоёр дахь өдрийн тоглолтын дээр нь хурд дэс тоглосон байхгүй юу. Тэгээд чи хатаагатай нэг хөгжим дуурдгоо тэгэл ингээд пир пар гэ пин пан гонжаа. Тэгээ хурд дээрээ тоглосон чинь зү. Нөгөө дуурдгоо хөгжим чинь бүр цөм дуурдаг байхгүй юу. Тэгээ би гамбараас өлөө чамаас өлөө асуужсэн зүгөөг өн чинь нөгөө ядаж л одоо бөмбөрөө Утганбаатараас асуужсэн байна. Чи бөмбөр дуурахгүй гэсэн чи гүй ганхайхаа буруу тоглоод байгаа байхгүй юу. Тоглолтын техник нь буруу байгаа хгүй. Чи гэдэг нэг тиймэрхүү юм яриа. Тэгээ би бол тэгээ яг тэгээд дараа нөгөө Irish-ийг байгуулад Irish-ийн доор
бүтэн жил хурдынх маань бэлтгэл өрөөтэй байлаа шүү дээ. Тэгэл би энэ том хамтлаг тэгэл ямар их бэлтгэл хийдэг юм бэ гэж би дотроо бодчих. Манай чи ямар ч бэлтгэлгүй ямар дуу тэр дуу хаанаас за нэг энэ ч надад багцаалтаа тэгэл шууд гараад тусдаг. Хурдынх нь тэгэл ч зэргийн бодол одоо юу гэдгийг те бүх дуунуудаа ингэ бэлдээл. Би тэгээд хамтлагууд ийм байх хэрэгтэй юм байна. А ийм бэжиж эн чинь гоё дуурдаг юм байна. Ийм бэжиж ансамблтай болдог юм байна. Ийм бэжиж нэг нэгнийгээ мэдэрдэг юм байна гэдгийг л одоо яг хамтлагийн тэр сүнсэн төвдөө байдаг юм байна л гэдгийг ойлгосон. Тийм би бол бас тэгж боддог. Хурдыг ингэ үзэж хахад нөгөө би бол хурдыг юу зүрлдэг гэж Швейцар цаг шиг тоглодог байхгүй. Ямар ч алдаа мадаггүй тэгээд ингээд нэг юм тоглох ёстой юм аа тэгээд яг ингээд эхнээс ахуулаад яг ингээд машиндаа яг Швейцар цаг шиг ямар ч алдаа мадаггүй ажиллаад хин нэгэн зөрлөж мөрлөж хажуугаар нэг нөгөө замын хажуугаар шороос тавьчих бол ингэж байхгүй. Тэгээд хусаал гардаг байхгүй. Тэгээд сонин нэг тийм хурдыг ус яг нэг тийм мэдрэмж. А тэгээд нөгөө яг одоогийн нөгөө юм сонин өөр өвчин сонсож байгаа бацаанууд чи ингээд хурдыг сайн ядгүй шүү дээ тий. Нэг сонирхгүй тэнгууд хурд ингээл том тоглолттой гарч ирээд тоглонгууд нөгөө очсон шүдэ шаашдаг. Энэ ч амар амтлаг байна тэгээд. Тэр чинь нөгөө амар гэдэг нь юугаар мэдэр чинь тэгэхээр эдэр чинь нөгөө Швейцар цагийнхаа школ орл яваад байгаа байхгүй. Ингээл яг л ингээд тачкнаад явчихдаг сурч нэг юм. Нэг юм бас нэг юм дээр би айгу одоо бахархаж байгаа байхгүй. Тэгээд энэ төвд ингээд бас нэг тоглолт моголт нар хаагийн магийн дээр таарна шүү дээ. Хөдөлөө зөндөө таарчсан манай хамт тоглоод танаа тоглоод. Тэгээд одоо нэг арга хэмжээнд дээр за шар аргийнхаа ирлээ гэсэн чинь ингээд манай дөрвөлээл ярьж байгаа байхгүй дээ. Дөрвөлээл тоглолт юм чинь дөрвөлээл ярьж байгаа. За танаа шар аргийн дараа хурд байгаа шүү гэсэн чинь 20 багийг орж ирж байгаа байхгүй. Тэгэл тий чин дараагийн хамтлагч чинь зүгээр пижинэлж гүгээл тэгэл танаа техник үүч бүх юм зоогоод тэгээд ингээд гэсэн чинь 20 багийн дотор хурдынхан байхгүй гэдэг байхгүй. Цогоо вагийн мог айч гэсэн чинь одоо ирж байгаа. Тэгээд хөгжим боллоо гэсэн чинь энэд гарч ирэл. Тэгэхэд за одоо яг манайхан бүр профи болцсон юм байна уу. Тэгээд дээрэс нь чинь жижиг тэр нэг хаагийн магийг одоо хүндэлж байгааг нэг хүндлэл байна яаж байгаа юм чинь гой дуурах хэвээр цөм шаах хэвээр гэдэг имийг л одоо хурд маань хийж штэ тий. За одоо өөжөө битгаар ирчихээр та нарыг яриулдгүй шүү. Ээлжиж ярьсаар байгаад хурд гэдэг нэр зарим нь мэдэхгүй баг. Би бол ойлгохдоо бүр 80 оны нэр юм шүү. 80 оны нэр. Энэ чинь хурд хамтлагч чинь ер нь Октийн золбоо гэдэг хамтлаг байсан. Депогийн. Октийн золбоо. Ягаад гэвэл Богоон депот ч баахан үйлчлэгч бороод директор байгаа шүү дээ. Эмэгтэйчүүд ихтэй. Тэнгүүд суудлын Богоон депо. Тэгээд тэнд ийм хамтлаг байсан байгаа. Одоо хамтлаг аюу сургууль албан газар болгон чинь улс төрийн дуны хамтлаг гэж байлаа шүү дээ. Тэр үеийн нэг тийм Октийн золбоо гэж хамтлаг байсан байна. Тэгсэн чинь тэгээ Октийн золбоо байж байгаад ер нь нэг хурал болоод ер нь энэ Октийн золбоо биш та нар нэг юм нэр мөрөө өөрчлөгээд Насанбат даргын л түүх байдгийн. Тэгэл ийм скороос. Хэдэн оны мэрж ижээ? 86 7 оны. Чи ud ороочгүй байсан юм байсан. Гамбайр л тий, Гамбайр ах байсан, Бачаргал зориг ах. Бид нар байсан. Тий, хамт байжсэн, ажиллаж исэн. Тэгээд нөгөөдөл чинь нэг ийм хурал дээр ингээл одоо нэг дарга усаал яривал дувдаг болно шүү дээ. Нэг ийм хурдтай нэг скороос одоо ийм скороос хурд мурд скороос орсоо. Тий, орсоос скороос мас гэл. Тэгэл өө тийм хурд гэл хурдтай хурдан галт тэр биш ээ. Хурд юм байна гэл. Тэгэл хурд гэл бүгдөө ер нь нэрээс байсан. Тэгээд байгуулгын хамтлаг, тэгээд байгуулгын хамтлаг чинь тэгэл нэг рок тоглох. Чи хэдэн онд хурдад орсон? Би ч 91 он. 91 онд. 91 оны намар л орсон шүү дээ. 80 дараа нь орсон. 92. Нар сар хизээ орсон. Тэгээд 92 93. Цогоог би сонсгоно. Зүгээр яг бид нар тийм онигой байд одоо хүн болгон л ярьдаг байсан шүү дээ тий. Одоо ингээд дуучин олдохгүй хурдынхан баг дуучин хайж ийн гээд тэр соёлын дүүргэнд чинь нэг урлаан зарласан юм шүү. Тэгээ хин хэлсэн гэлээ одоо нөгөө тэр чинь хин хэлдэг үлээ наранхуу хэлдэг үлээ нөгөө хажуудлага эрдэнэ яахан гумаг яг тэрнтэй адилхангүй наад цогог шар гэдэг байсан юм аа юу гэдэг байсан наад нэг шар чинь үгүй бид нар чинь нэг олон шар залуучууд болохоор бүгдөө арган тавга хэлсэн юм шүү. тий тавга хэлэхгүй юу наад олон царай мото шарайнууд чинь нэг зайлшгүй дуулдаг байсан гэж байх хэвээр шүү. Зайлшгүй байх хэвээр гэдэг. Тэгээд авдрах. Тэгээд бид яг тэрэн дээр зоог яг энэ дээр үнэн ирэхэд ийм баг. Яг ингээд 90 он ингээл титэм гарч ирсэн тий. Ингээд бага хамтлагууд очиж энэ шигтэн мэгтэн ингээд алаалдаг байхгүй тэр үед тий. Тэнгүүд хамгийн хүнд хувь талин хоёр хүн нэг хамтлаг нэг дуучаа хоёр дуулсан байхгүй юу. Хурд башка хоёр бол хүлэн зөвшөөрөх гэж удсан шүү тий. Гарчингүүд одоо эдгээр чинь дуучин байхгүй. Ингээл том шоунд гарч ирэл хурд гарч ирэл яг л нөгөө бас хеловнэт шиг метал тоглоод болёо гэнэ. Хөөгдөл бач. тэгээд тас гэх юм тэгээд лазмаас орж ирэлгүй. Тэгээд яг дуучны ишүү хөөрхөд талигаш нэг шиг дуулах гэж үзсэн тий. Янз янзаар үзсэн байхгүй юу. Яг тэр үл яг нөгөө альва хамтлагч бас нэг уналт болсдыг үе байдаг шүү дээ. Яг тэр бол үнэхээр хурд үнэхээр уналтын байсан тий. Гоё
одоо номас хэлдэг гоё шаачмаар байдаг те. Тэгэнгүүт байсан. дуучны юу болдгоо. Тэр хизүүс яг тэрнээсээ гэж ярууд дандаа жаргалтай байсан гэж хүний амьдралд бол багхгүй шүү дээ. Ер нь бол дуучны зовлон бол амар шүү дээ. Тэгэл нэг хүн ирээл дуулна, нэг дуурийн дуучин лэрнэ, тэгэл ингээл хэвчээ бүр амар их солигдсон. Тэгэл байсгээл нөгөө бачаахад нар чи Гамбаяр хоёр чи нэг юм эсгсийн дагуулаад тавиад. Тэгэл нөгөөтг нь дуулдаг баатар галзгүй тэр үгэрч ингэж тэгэл дуулаад байхгүй. Тэгэл шоу руу чи нэг хит удаа гарсан юм аа нэмж хүрлээгээл залуучууд тий. Отхон жоо дуулах гэж ütсэн. Хонжоо Баяр нэм дуулах гэж ütсэн баяр нэм багт. Уул тий айсэслэг. Умнаас моторос умны хурдаар гэж. Арим Баяр тус дуулах гэж. Баяр дуулах гэж. Баяр хоолой бол бас төгөх юм Хагаш баяр тагч үрд дуулах гэж ütсэн шүү дээ. Тэгээд Гэтэ цогоо бол дотроо бол за муу анхныхаа хамтлагт бас орч идөө гэл одоо Байлгүй яг. бодоод байсан. Тэгсэн тэгдэ 94 онд нөгөө хөвтөнгөр хятад цуглаа биднээс 2 жил болсон байжсэн чинь сараа нэг удаа Монголоос ирдэг байхгүй. Хурд амар дуучинтай болсон байна гэдэг. Тэр үед тэр нөгөө саятын шоунд гарсан шиг байгаа те. Цогоо анхныхын тийм үү? тий. Яг нөгөө Ганздруусын агс шиг бүрс гүүж үгээс жинхэнэ солиорлог амар дуучинтай болсон байна гэдэг. Хаанаас ямар баг болцсон юм одоо юм. Тэгээ өөрөө энэ яг агслсан байхгүй тэр Би үед. бол яг санаж байна. Яг агшлыг дуурайсан бүр панда манд энэ зүүц шорт мордын өмссөн. Яг адилхан гүүж мүүжгээд хөдөлгөөн хийж шаагаад ирээд өнөөдөр гин дээр бас ингэж голсон байхгүй тий. Тэгээ акслыг айгуу сонсон. Санаж тий. Яг би зөв ингэж боддог байхгүй юу. Одоо яг найз нь ингээд нэг олон рок попын түүх судлаад ностальжи гэдэг нэвтрүүлэг чинь 5 жил хөдөлтөө шүү дээ. Тэн дээр ингээд яг дэлхийн бүх рок попын түүхүүдийг ингээд судлаад хамтлагуудыг судалж байгаа юм чинь. Яг би одоо харанг бол одоо тэрнтэй зүүрлэнтэй соёл эрдэнэ бол одоо Rolling Stones гэдэг юм уу те. А хурдынхныг би ягаад Beatles-тэй зүүрлэмээс хандаад байна. Тэгээ яг жанрын хувьд бол өөр л татуу дөрвөлээ байхгүй юу? Дөрвөлээ. Татуу дөрвөлээ хамтг байгаад нэг нь тусдаа гараа гуруулаа үлдээд одоо зайлууд ганцхан үлдлээ шүү дээ. Банаалтаа ганцхан үлдүүлэхдээ хамгийн анх нь үлдчихэж байгаа байхгүй юу? Тэгээ одоо ээж нь амьд байгаа шүү дээ зайлаа. Тэ? Одоо 100 үрж байгаа ээж нь амьд байж байгаа шүү дээ. Тэгээд ер нь одоо ингээд ах トゥ нараараа болсон хамтлаг гэсэн чинь дэлхийд айгүй цөөх юм байна. Тэ одоо за Beatles ингээд яг бүтэн ах トゥ нараараа болж исэн. Зэрээс нь Kelly Family-г та нар тэгээд одоо Герман боломжтой болсон. Тэр чинь 10 үдүүлээ ингээд бас супер хамтлаг байсан тэ. Дээрээс нь Jackson 5. Jackson 5 тэ одоо ингээд бас тэ. Яг ингээд ах トゥ нараар болсон хамтлаг айгүй цөөхөн байхгүй юу. Тэгээ яг би зөвхөн жанрын хувьд тийм өөрч гисэн. Одоо би нэг юм айгүй сайн санд. Одоо би хурд хамтлаг гэж зааштай гоё метал рок юм хамтлаг гарч байгаа. Чон мон гэсэн гоё дуунууд гараал ингээд. Тэгээд жоохон баллад руу орсон шүү дээ тий. Одоо тий бүсгөө тэгэл цэргийн бодол тэгэл тий одоо маш олон дуунууд байгаа. Одоо хэдүүл бас дуулах шүү заяа. Тэгээд тийм шүүмж гэх юм уу тий энэ ч одоо рок хамтлаг юм уу юу юм уу ингээл тий. Тэгээд би бол дотроо бас тэгж би ч өөрөө рок дуртай бас бодож ирсэн чинь Guns N' Roses-ыг хин ярьлаад буян жагаа ч ярьлаа энэ ч ярьлаа. Тэр нэвтрүүлгээр би нэг хүн урьж ярьдаг байхгүй. Тэгээд Guns N' Roses-ыг судалсан чинь яг адилхан түүх. Яг бас ингээ рок хамтлаг яагаад November Rain гэдэг дууг бас анх гаргаад хамгийн Guns N' Roses-ыг хит болгосон таниулсан November Rain байхгүй. А би хурдыг бол цэргийн бодол болцтой бүр дээд түвшинд авчирсан дуу байгаа шүү дээ. Цэргийн бодлыг андраг бол тань хамгийн том ах зохиосон шүү дээ. 78 он зохиогдчихсэн дөө цэргийн хуваарн дээр. Гамболт тий. Гамболт одоо байхгүй тэнгэрийн оронд байгаа. Тэнгэр. Харин би тэгэж сонсч байсан. Тэгээд тэр чинь миний мэдхийн биднийг нэ бацаан подизм гитар тоглодог байхад цэргийн бодол тэгээд тийм дуу явдаг байсан байхгүй харин тий. Цэрэг би чинь ингэж бодохоор гэл тий. Ер нь ард түмний тунд зүг сэтгэлд нь ингээл байдаг байсан. Цэрэгт явсан болгоно л тэгэл оюутан би чинь гэж нэг хувирж дуулаад цэрэг би чинь гэж дуулаад бүсгүй би чинь гэл ард түмний дунд ингээ байгаад байгаа юмыг бид нар гарч ирээд пан хусгаад пүн гэл. Тэр чинь зүгээр энд нөгөө байж идэг дууг ингэж хэд шинжилгээ дуулж хаа. Анх дуулах гад яг гамболтох талигач та нар миний энэ дууг дуулчаач. Бид нар чи юм чон айл бас юу гэж юм дуулах юм. Яах дуулаа гэж өөрөө шилдэг. Юу гэж айгуу сонир. Одоо энэ нөгөө Ука тэр нэг нарлуу яадаг нарлуу юу вэ? Алах нь юу? Маргааш нарлуу тий. Тэрийг Ука ч бас дуулахгүй муулахгүй юм ангар дуу муу тэргээд тэгсэн билээ шүү дээ. Тэгэл ч одоо ингээд за ингээд дууссан чинь жинхэнэ хит болоод. Тэгээд тэр жилийн шинжилгээ чинь Ука бол 900 сая төгрөг хийсэн юм шүү дээ. 900 сая. 95 онд цэргийн бодол гарсан те. Яг 95. Би яг санд энэ юуны 100 дугаар дэлгүүрийн уртл нэг түүц үүсэн байхгүй юу. Тэрэн дээр тамхи авахгүй зогсчихсон чинь яриа цэргийн бодлыг тавьчих явж байдаг байхгүй юу. Тэгээд би яг тамхи энэ нөгөө би шууд сонсоод хурд байна гэж шууд мэдчихэв. Энэ алчлаа гэж шууд бодсон. Энэ бас бацаан баг. Санаанд ороогүй тийм дуунууд чинь ингээд хит болдог байхгүй. Тэгээд харсаа гэхдээ харсан тухайн тэр би харсалхийг
ягаад тэр сайн саад байна гэхээр тухайн үед циркэд бүр байгаагүй солиотод айзалсан байхгүй тийм. Барилгын компани орж хичнээн машин банз гэдэг үлээ тийм. 5 машин банзаа. Яг нөгөө барилгын нөгөө гадлаа угсардаг шат байна шүү дээ тийм. Тим шатаар ингээд мангартам тайз хийгээд тэгээд тэр тоглолтын дээр яг нөгөө энэ огийн шинд бас л тарчиг ядуул байсан үе шүү дээ. Тийм шүү дээ. Гитар эффект авахгүй тэр нь гайвуулж надад байдаг. Гөөжгийн гитар эффект өгөө. Окей. Авчираад би тавиад ингээд яг ингээд болонгаас үтсэн суужсэн чинь гинт тог тасардаг байхгүй. Тог тасрангуу тэр үеийн тэр гитар эффект бас жоо бүдүүлэн нөө юм мемори ш байхгүй. Тог тасраад ирсэн ямар ч санамж байхгүй. Тэгээ энэ тоглоод байдаг. Би тайсан дээр гүйч хөрсөө уусгаад нөөцтэй нацтай болж ийн үгээд би гүйж одоо гэдэг. Энэ өөжгийг хараа гэвэл залуугийн зургийг хараа гэвэл тэр юу дээр байж чимэг өргөт орл цэргийн бодол дээр үлээ. Тэр хоёр нөгөө 95 оны концертыг ингээд монтажлаад хийц. Тэрэн дээр ононгийн хажууд өөжгөө пүүлтэн дээр ингээд зогсож байгаа яг юм байж таа. Өстэй өстэй өөж гэж. Ийм өстэй. Гачин гоё царайлаг залуу байдаг шүү дээ. Амар дүс мүстэй зураг. Бөөм краш одоо одоогоор краштай амар байдаг. Инки одоо нэг краш гэдэг нь чимэг өргөт орл дээр байгаа. Яг эхлэхэд нь яг за манай лагер дээр ирснэх ингэдэг шүү. Би одоо нөгөө та хэдэг ямар ч гитар авчираад хэрэггүй гэд харангийнхнаас дээрсдэг гэсэн хүүхийнхээ яалч манад мориор байхгүй учраас хоёр мориор авчирсан тий. Тэгээ манай муу гэртэг ингээд юмуд байдаг байхгүй. Миний муу хөөж бөмбөр тоглолтыг дуртай юм болохоор тий. Тэгээд тэгсэн чинь одоо бөмбөрчин байхгүй юм байна. за одоо тэгвэл гайхал тоо. Цэргийн одоо би зүгээр чаалснаар жоохон хэмжээг нь яваад ингээд тэгээд цэргийн бодлоо хэдүүлнэ. Цэргийн бодлоо хэдүүлээ. Төрийн соёл тоглолцсон шүү дээ цэргийн бодлоо. Шигэлгүй яах. 30 жилээр. ямар дуу төрийн соёлгол авсан бэ? Их хорон авда байртай цэргийн бодлоо. 4 дуу юм уу? 3 дуу юм уу? Харах хэдэн дуу авсан. Харах хэдэн дуу авсан. Хараг 5. 5 дуу. Тий. За манайха би бол бөмбөрчин биш шүү. За манай ганхуу бөмбөрч аа. Яг үсэн бас бөмбөрч. Өнөөдөр дөө Хүү байхгүй учраас. яа миний хувьд бол эн чинь бол гоё. Хур төрийн соргод хур тамхтайгаа бөмбөр тоглоно гэж чичээ бас. За спорт хамтгийн шинэ ирэтв гитар шиг. Хур тамхын Бид ч бас ми минор. Бид ч бас хувьтай л биш үү? Яваа. За тэгээ бүгд тэр хамтдаа сайхан дуулсан. Сэтгэн байхад минь өөрийн эрэхгүй чимэн ботогдож нөр зүрх минь чамруу тэмүүлэнэ цэрэг бичин ингэж ботхоор цэжин дотор минь галдуурцэд цэвэр сэтгэлийн уясал дуурч цэргийн харангаас чамруу тэмүүлэнэ чамайг би санаанд орсож чандман мэтэ хайрлан гээд хинээс ч дутхгүй сайхан амьдрах хитэн дарлаг надад биш юу бүсгүй би чинь ингэж бодохоор бүлээн зүрх минь уяран хайлч болбрауре тэрэн мишэсэр буэн доган айдатсон би цэрэг би чинь ингэж бодохоор цэжин дотор минь галдуурцэд цэвэр сэтгэлийн уясал дуурч цэргийн харангаас чамруу тэмүүлнэ За нэг юм л болсон юм да. Бас хол дээр тоглолт юм бэ. Тоглоно. Энэ жил тоглоно шүү дээ. Миний ч одоо энэ тэнд ингээд хурдууд ихгүй байх л та. Тэгээ одоо энэ тэнд ингээд очихоор заавал нэг нь дутна те. Чи ороод усч. О би зүгээр.
Одоо энэ тоглолтуудыг одоо энэ зүүн чи аягүйх тоглолт болж 5 дахь хагасаанд ингээл студент болж гин, сошиал паркч болж гин. Тоглолт зохион байгуулдаг олон одоо залуучууд их байна. Продакшнууд, энтертайнментууд одоо юунууд те залуучууд. Тэгээ одоо энэ удаагийн тоглолтын дээр манай өөжгийн сууж байгаа нь бас учиртай шүү дээ. Өөжгийн музик рекорд гэдэг хөгжин дурлалыг авчиж байгаа. хамтарч оролцож байгаа өөжгийн дээр. Тэгээ продюсер Амрагийн залуу энэ тоглолт тий. Продюсерлж хийж байгаа. Ер нь бол одоо ер нь бол тоглолтууд тэгээд асар олон хүний тий асар хүн төлөвлөлт яг үзэл дээр л бий Тэр болно. ингээ хийдэг юм аа ингээд юм бол. Яг энэ удаагийн бол юунд манайхан бол амар байгаа бах тий. Ерөнхийдөө хурдынхан буу сайхан бэлтгэлээ хийгээл. Тэр намаар бэлтгэлээ. Ер нь бол тийм л болчихсон шүү дээ. Дуурал муурлан дээр юу санаа зовхгүй шүү За дээ. хуучин бол концерт тэгж огийн ёс үгээ хэлээ үстэй. Өөрөө бүх юм даа. Өөрөө бүх Одоо ч хурд тийм биш болоод айгүй удаж байгаа шүү дээ. Ер нь бол би дөрөв хэллээ шүү дээ. Тоглолтын дээр баг хүүхдүүд орж ирээд бүх юм манайх хэд орж гой гусчаал тэгэл гараа ивчдэг те. Гэхдээ тэгэл одоо эн чинь нөгөө мэрэгжлийн болчиход байгаа байхгүй юу те. Одоо эн чинь нөгөө мэрэгжлийн хагас мэрэгжлийн мань мэднэ подизний ч гэдэг юм одоо нэг хуваарил тийм байгаа шүү дээ. Хуваарил тийм байгаа шүү дээ. Баар дуулаад нэг нөхрөө үзэж чинь өөрөө юм уу? Баарн дуулах би бол айгүй дуртай байдаг байхгүй юу. гоё шүү дээ. Яг Хамгийн гоё юм чинь баарн дуулах тийм шүү байхгүй юу. дээ. Тэр орчин Тэр буянж байгаа одоо намайг баарны дуучин гинүү байна уу тэр бол одоо нэг тийм байдлаа байхгүй те. тэр жагаах ер нь тэр хурдан чон мон гэсэн үний юм уу? Үнэн. Тэр ч яг ирээдүйн өнөдөр эхэлнэ байхгүй юу. Тэрийг бол гэрчлэгүүн манлаах, чуукаах, маньгуур байхгүй юу. Манай жагаах хурдан чон хамтлагаа продюсерлахгүй байх та. Бүгдийн тэгсэн. Царааг тэгсэн, ариунааг тэгсэн, намааг тэгсэн. амар Бүгдийн таньдаг. нэг өдөр намаа байж чи үүрээр дуудаад. Тэр нь би тахиад очиж аба тавьсан. Хоёул хуушур өгдөг юм. Хуушур идсэн ч нүдээ. Шөний хоёр ч туцдаг байхгүй юу. Тэгээд авсан чинь жагаах. Тэгээд чинь бас тухайд том босс байсан юм чи яаж авахгүй гэхэл авж байгаа юм чинь хаана байна? Шөний хоёр цагт хаана байна? Хаана байдгийг би гэртээ байсан чинь. Хоол идэх үү? Тэгээд одоо үгүй гэж болохгүй. Хаас үйлдвэр дээр гэсэн. Үйлдвэр зүгээр сангад мангар. Сая харин нэг сони юм үзлээ. Энэ хурдын бэлтгэлийн хуваарьс хамгийн гайхалтай юм байна. Эдгээр хідээс бэлтгэл хийдэг юм гэж өглөө 11-ээс бэлтгэл хийдэг юм байна. Тэгээ өстө солиотой харуулсан. Би амьдралдаа тэгж бэлтгэл хийж үзээгүй. Яг бэлдээл авчих шээ. Тэр бол бүр ингээд бүр юу болсон юм шиг дээ. Амьдрал Яг тэр үед Одоо бидний бүх концертын бэлтгэл заяа өдөр 3-аас эхлээд оройн 8 хүртэл батдаг шүү дээ. Ер нь бол миний ерөөсөө энэ рок поп дор орсон 30 хэдэн жил заяа өглөө 11-аас сүүл бэлтгэл хийдэг өвчтэй хамтлаг би танахыг үзлээ. өөчгийг хацурчод байгаа байхгүй. Унтаад энийг сэрж яхад бэлтгэл. Чүү чамаа босоод ирэхэд эдний бэлтгэл харж идэг байхгүй юу? Хамгийн аимшигтэй. Тоглолт болгон дээр бид нэр дандаа өглөө хийдэг. Тэгээд нэг юм байдаг л цогоо. ер нь Цогоо цогоо одоо өглөө сэрээгүй байдаг шүү дээ. хоолоо хилжээ гоё дуурдаг юм. Зүгээр яах ч. Би миний ойлгосноор бол бүр орой шүн мөн бичүүл илүү сайн байдаг гэдэг юм Оо би байдаг. өглөө ч гэсэн бичиж. Тийм үү. Хүүнээс л болох тийм. 18 цагаас хойш 19 Нэг ийм солиотой хамтлаг үзлээ харин. Би ёстой. Гэхдээ харин цогоо бол би бүр гайхаад идэг Би байхгүй. бол өглөө босч ирээд шууд болчихсон. Хоолонд шууд бичлэгэнд орчих. Би тэгээд үнэхээр амар төмөр хоолоо шүү дээ тий. Бид ямар Одоо нэг яг түн шиг шоуг 7 жил хөтлөлөө шүү дээ. шүү дээ. Тэн дээр хамгийн их дуурайгдсан 3 хүн байгаа байхгүй юу? 4 хүн байгаа. Хамгийн их дуурайгдсан харсаар да. Дараа нь дэлгэр мөрөн. Дараа нь цогоо. Дараа нь лавга. Тэгээ би ч ингээд шүүхэд яг дэлгэр мөрөн хин хоёрыг бол хар сарна хоёрыг бол яг гусаад. За лавга цогоо хоёрыг бол бүр яагаад тэгээ би тэгэл яг хүн тэгэл за ингээд тийч нөгөө юу хэрэгэл хурдын цогоо гэж таарангуул за энэ баларсаа. Хингуанч байсан за энэ баларсаад тэгэл яг л баларч байгаа. Харангийн лавга гэж таарангуул за энэ баларсаа яг л бал. Тэгэхээр эн чинь нөгөө давтагдчихгүй нэг ингээд дуурайж болдгоо хоол юм байна шүү дээ. Цогоо чиний бол бүр ингээд Онцгой Гэхдээ чам тэр өглөө өдөр шөнийн ялгаа байхгүй юу? Байхгүй. Ямар солиотой юм бэ? Би ийм дурч үзээгүй. Одоо тэгээ өглөө бэлтгэл би чи орой бүр яг нь бүр илүү. манай цус дээр их гоё өнгөө ирдэг байхгүй тий. Би зүгээр нар сарын нэг юм үний юм худлаа юм би идэхгүй шүү заяа. Тайрын өнгөө юм шиг байна. Би бол тэгж ойлгосон заяа. Тэгээд одоо ингэ хамтлаг бэлтгэнд ордог шүү дээ тий. Тэгээд бид нар ч бас нэг ганц хоёр бэлтгэнд орсон. Надад бас яг тохиолж байгаа байхгүй тий. Тэгээд би ч бас өөрийгөө бас гайгүй ингэ бандан гитаар гусдаг хүн гэж бодоод бичгээр атка матка өгч юм уу ганцаа цаашаа би тоглолцоо. Цаа. Яг тэрнтэй адилхан навсар бичгээр
чи зүгээр хуслахгүй өсөө ургуулад байж. Абаа нарсаар мань гомцгоо гэдэг. Тэгээ бос юм болоогүй мó за. Арайс тийм болоогүй. Угаасаа нөгөө анхны альбомуудыг рок heavy metal-ын рок альбомуудыг ингээ бичиж яхад 1-2 дугаар коллекшнийг бичиж яхад мэдээж хүнд элементүүд энэ бол хэрвээ яг манай шиг бол сайн тоглоно шүү дээ. Амар гусан. Тэгээ яг би өөрөө сонсож байгаа. Яг амар болсон юм энэ тий яг энэ эсхийг би хүсчээ гэдээ байгаад босдог байхгүй юу? Энэ эсхийг яг би давхарлаа байдаг юм байна. байдаг байхгүй юу? Би энэ гомдох хэрэггүй юм байна шүү. Би энэ гомдох хэрэг. Тийм шүү дээ байдаг байхгүй юу? Ялангуяа давхарлаадон дээр тэгдэг байхгүй юу? Яг нэг хүний юу хэрэгтэй вэ? Яг нэг амьсгаа хэрэгтэй байгаа. Яг амьсгаа хэрэгтэй дээ. Тэгэл би тэгж байгаа. Тэрнээс биш өсмөсөө ургуул. Тэрнээс наасаар ч юм уу сайн шүү дээ. Сайн. Би бол тэгээд нэг ч тоглоогүй шүү дээ. Одоо миний ингэ нугсан хүн сонсохгүй ч бас 3 сийдэ байна зайлуу. Тэн дээр би өөрийнхөө парти нэгийг ч тоглоогүй. Энэ амар гитарчдаар хүрээлүүлээ чи жаргад юм шүү. Гэхдээ ер нь бол тий. Тэр бол юу вэ? Яг ийм хоёр холоо молоо яг хусгад байна шүү дээ. Яг нэ. Яг нэг хүний нөгөө Юу нь нэг хүн шиг мэдэрсэн мэдрэмж хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хүн мянга сайн байлаа гэд яг нэг хүн шиг байж чаддаг байхгүй. Тийш. Тэгэхээр яг тийм үед бол усгаж өөр аргагүй. Тийм хүмүүс зөндөө байдаг. Амар юм байгаад байгаа. Өнгө нийлэхгүй бол тэгэл өөр шүү. Нэг хоёрдугаар сэдийг бэк хоолоо надад цагаан өөр хэлсэн шүү. сая тэгээд нэг шараарыг гэж студ байгуулахгүй юу? Аа за. Тэгээд би чинь захирлын нэм чинь одоо ядаж нэг ганц дуун дээр тоглоё гэдэг дуун дээр тоглоцаад байна. Жос гайгүй усчлаа гэж хэлээ. Гэтэ сайн бэлдэж байгаа учраас. Гэтэ тэрийг намайг явсны хойно болоод өөрөөсөө тоглосон юм билүү? Тэгж цаасан бодоо. Агаагүй сонсгож яг л би тоглоод хэллээ. Би тэн дээр нэг алдсан юм да гэдэг нь байлээ гэж бодлоо яриад. Супер байгаа шүү дээ. Хамтгийн хатгч нэг ах байгаа шүү дээ. Лонд дуглаагаар явсан гэж. Өдөржингөө явж байгаа орой орж ичихлээ. Ёо гэж явах орж ирээ. Яс англиараас өртөл хоёр гард нийлгэн дүр. Ахараа ярьсан. Дандаа body language юм. Хамбай алнаа. Нөгөө түл. Үний юм уу? Оги үний юм уу? Үлэн бахав. За өчнөө олон хийдвэ. Би одоо зүгээр яг одоо ингээд нөгөө хамтлаг дуучич ингээд дуу муу гаргаал тэгээ тэрнээс ингээд 1 2 нь хит болдог. Хурдыг бол одоо яагаад ингээд бүх дуу нь хит болоод байдгийг би юусэн үнэ хайхдаг. Тэгээ энэ олон дуунаас одоо ингээд концертн дээр ингээд та нар яад юм одоо ярилцж байгаа. За энэ одоо энэ чинь нөгөө бүх тэр дистралтай явж байгаа шүү дээ. Ядаж сэргээ бичээд энэ чинь нөгөө алдахгүй тулд ингээд явдаг шүү дээ. Дуу сонголтын дээр одоо яах вэ? Энэ олон хитээс яаж одоо энэ чинь өргөлт намлт одоо гой уйраан тэгээд ингээд дараа нь цогоо ингээд ч юм уу те. Боо ирвэл боо хилам болно шүү Оо дээ. хэлэн бол. За тэгээд рок дуунууд энэ жил одоо энэ бүсгүй концертн дээр ихний хэсэг бол амар гоё хуучны нэг heavy metal дуунуудад дуулна. За. Тэгээд нэг Тэр гоё шүү. шин нэг 2 дуу дуулна. За тэгэл бидний ер нь нэг тийм одоо эргээд ингээд тоглоход мэдэрхэд хүмүүсээс нэг хүсэж байгаа юм тэр хуучны heavy metal дуунуудад тоглооч. Тэднийг гоё сонсъё монсъё гэдэг хүсэлтүүд айгүй хэрдэг. Тэгээ нөгөө пэйжн дээр доотлолт нэг комментууд дээр хүсэлтүүд ирнэ. Тэднээс нь харж байгаа л тэгэл ер нь бол тэгэл концертын ноён нурууг ер нь тэгээ бүсгүй гэдэг концерт байж гэн. Чи одоо ойн концерт бол өнгөрсөн шүү дээ 23 он. Тэгээ бүсгүй гэдэг утгаараа ер нь хайрын баллад дуунууд бол орно. Хэдэн дуу орох вэ ер нь? За нийтдээ 28 дуу байна уу? Тэгэл дандаа л бараг л 30 гэдэг. Тийм ээ. Тэгэл явна л та. Тэгээ ер нь Хэдэн альбомтой болоо гээ. хэд байна яа? 14 13 Аа томроос мэдэхгүй шүү дээ. Тоолж мэдэхгүй шүү. харин тав бат. Дөрөв альбомоос 28 дуу сонгоход бас боо хилам байхгүй. Тий. Боо хэрүүл уруу шүү дээ. Тэгээд яг манай Чамтлаа дуу шүү. тийм манай альбом чи ер нь аюулгүй олон дуутай байсан. Одоо ингээ бодоход 15 дуутай, 16 дуутай. Нэг альбом л тий. Тий, одоо бол нэг 10 11 л байдаг. тий 8 9 дуутай ч юм уу гаргаж ирсэн бол бас Норсон зүрх байна уу энэ концертын дээр чи? Бага. байна. Би одоо Норсон. миний хамгийн дуртай дуу юу гэж би яг үнэ хэлээ. Би сэрүүн бүхэмдэл амар дуртай. Аа. Чи хэлж ирсэн. Сэтгэл. Тэр миний хамгийн хайртай дуу. Тэр нэгэн шүү. Тэр яг нэг юм гоё тухай чинь яг юм Америк Бонжовын тэр аягүй гоё эс. Яг нэг тим стилд байхгүй. Нэг гоё яг юм Америк рок юм шиг тийм дуу. Тэгсэн урьдчилан Норсон зүрх гарсан тий. Норсон зүрхийн шүтс. Тэр үнэхээр гоё дуу. Яг акустик тэгээд нэг оркестртэй баллаад байхгүй юу? Түл тэр орсон бол гоё байна. Одоо энэ олон дуунаас цогоо одоо түрүү нэг үгээ мартдаг тухай ярьлаа шүү дээ тий. За одоо ингэж байгаа за тэрийг госыг гол чи тэгээд шууд үгчин байдгүй. Яг хоо зүгээр орж ирэхгүй байж болно. Хөгжим эхлэхэд ороод ирдэ шүү. Тийм. Таккал. Үнээр сэрүүн бүхэнд тэр одоо та тоглолтгүй сэрүүн бүхэнд л Хаяа нэг тоглолт шүү. Хаяа хаа нэг. Тоглоогод байна. Одоо Сэрэг бүхэнд хоёр дуултай. одоо ингэж маш олон гоё хит дуунууд байна тий. Зохиохдоо одоо яаж зохиож байна? Одоо чиний хамгийн анхны дуу чинь нөгөө юу үсттэй? Миний санаж байгаа нөгөө Шимээгүй ирэхтэй. биш ээ нөгөө нэг
оюутан биш Сүүлчил тэрий чи 9 дугаар ангид байсан шүү дээ. Гэхдээ харин тийм бид сонсч ирсэн. Тийм дэрмээ дууссан шүү дээ. Ангийн октод минь тозэр минь. Тэр хамгийн анхны дуу ч Миний анхны дуу. анхны дуу тий. 9 дугаар ангид хийжсэн дуу тий. Тэр бол гоё. Сангаа чуусаар хийчихсэн баг. Хийжсэн шүү дээ. Чинь бол тий. Одоо Одоо энэ хавар болгон тэгээд одоо хогны баяраар одоо дэрэл дуулдаг. Яг нөгөө анхны хар салхи концертоор яг хүмүүсийн яг за чоны клип бол урд нь гарсан байсан тий. Тэр чинь бижигнээ. За тэгэнгүүт хар салхи концерт гарсан дараа цэргийн бодол за нэгдүгээр буцаад ингээд ард түмний ингээд бүр чихний уяа болчихж байгаа шүү дээ. Хоёр дахь нь чимээгүй их дурлалсан байхгүй юу тий. Цэмэг өртөл яг гсэн. Тэгээ манайс тэрүүд явуулаад дурлал чи чивчмээгүй ирэх юм гэдэг. Та тэр хэд бол явчих тэгэхгүй. Чимээгүй. Тэгээд та. Явж гэнэ. Дурлал чи чимээгүй ирэх юм. Додохтой ярих яран тодостоо. Хар сэтгэлийн ариун зөөлөн хүссэн мэ. Чаргал дэтлэн мөрөдл болон төгсөх юм. Досол нойлмас хонохта хацрыг эсгэн дошилж. Дурдал дагсан бодол үлдэх юм. Дотон артац мэдгэн шүнийн зүудээ. Харват чамтай амьдарч байгаа харагдах юм. Уян зөөлөн сэтгэл учрал юм болцоог мөрөөдөө. Өдрөх цагийн айс үдмэтэн гомдох юм. Дурлал дэгэдэг чинь зүрхцсэн тэртэй татлаа. Дурлал дагсан бодол үлдэх юм. Дурлал дэгэдэг чинь зүрхцсэн тэртэй татлаа. Дурлал дагсан бодол үлдэх юм. Сая явж сар явж байгаа дэрлээ. Нөгөө торгоны замаар баахаа хэлж байгаа 4-5 сар явж байгаа. Тэгээ яг тэгэл сошиал байж байгаа юм чинь интернеттэй чинь банк та хэдийнхаа промо гарч байгаа байхгүй юу? Өжгийн хийсэн тэрийг хин хийсэн хин хариулсан би ямар гоё Монголын бүх мисүүдийг авчираа тэгээд яг хөө тэр тоглолтыг бүсгүй муугийн шиг дандаа би явах юм. бүсгүйгээд нэрсэн тоглолт. Тэгээ Монголын бүх супер модельүүдийг тоглолтсон хичнээн промо яваад байгаа. Харин. Тоглолтын тухай жоохон яриа тэгвэл одоо эн чинь за мэдээж ойлгомжтой хурд маань гарна 30 дуугаа дуулна мэдээж олон артистууд байгаа. Хэн ирэх вэ? Бүсгүй кинод тоглосон манай гам хэн Ариун бэм ирэх үү? Ариун бэм чи харин тэр бүсгүй нөгөө киноны юун дээр трейлер дээр яг өөрөө дуулаад кинон дээр өөрөө дуулаад төгсгөж байгаа шүү. Яг тэр хэсэг ил явагдана. Яг тайзан дээр тавигдах юм байна. Энэ бол одоо ариун бэмбиг бол крашууд нь одоо замбраа галтах байлгүй. Өөр уран бүтээлчд. Манай сараа ирж дуулна. Манай нөгөө цогоо миний нөгөө хийсэн цогоо сараа чимэнийг дуулна. За тэгээд ер нь бол яг бид нар нэг ийм залуу үеийн ийм гоё эмгтэй дуучдтай одоо яг энэ цаг үед дуулж байж байгаа. Эмгтэй нэг 5 дива дуучин гоё ингээд нэг ийм урам өгье гэж байгаа. Ямар ч гоё. залуучуудаа концерт. Тэгээд гоё тайзан дээр гоё дуулуулад гоё өөрснөө гоё урамшуулж өөрснийхөө бас гоё бэлгээ өгөөд тийм ээ. Энэ залуу үеийг бас нэг жаахан халамжлал хүмүүжүүлнэ гэдэг шиг залуу үеийг гоё дэмжих нь гоё шүү дээ. Залуу хүмүүсийг бас урам өгнө. Яг нь бид нэр анханасаа ярьсаар энэ дэвсгүй. Энд чинь бүсгүй гэж нэрсэд болд. Тий, яг үнэ. Бүсгүй гэж кино. Одоо эдгээр чи одоо манай Огил зүгээр шовтлол харагдсан шүү дээ. Нөгөө Европоор нөр киногоо аваад тий 80 ч явах шиг байсан тий. Тэгээд ерөнхийдөө бүсгүй гэдэг атмосферыг үүсгэхийн тулд хэрэв хурдын тоглолт гэвэл магадгүй те ухаа ч юм уу чон ч юм уу те эсвэл одоо өөр Монголын рок хамтлагууд те бүгдээрээ тоглож болно. А бүсгүй гэдэг нэрний утга учир нь бүсгүйчүүдэд алдаршуул тий. Бүсгүй гэдэг яг тэр одоо нөгөө темага барьж явъя гэсэн нэг тийм санаа гарсан баггүй манай хурдынхнаас. А тэгэхээр энэ дэр бол одоо энд бүсгүйчүүдэд магтан дуулсан тий бүсгүйчүүдийг алдаршуулсан нэг тийм гоё нэг тийм
гендрийг бол түлхүү болтоо ингэж. Улс төр шиг байна юм. Гендрийн хууль гэдэг. Бид хоёр яг 28 онд их хурд үзэх гээд байгаа. Йоо. Тэгж бадраад яваа тий. Урдгараа л үс. Тэгэхээр намайг сонгороо гэсэн. Тэгээд ерөнхийдөө ингээд тэгээд тэр өдөр чинь нөгөө аль түр байсан 31 градус гэр чинь бүсгүүчүүд болохоор хамгийн гоё даашинстайгаар ирвэл бас гоё тий. Тэгээд бүсгүүчүүдтэй ингээд сайхан сингсэн хүүтэн би одоо тий дарсаар ингээд Би одоо хурдынхаа маш олон тоглолтуудыг үзчихсэн. За бараг ихэнх тоглолтуудыг үзсэн гэж хэлж болно доо. Тэг надаа юу мэдэрдэг гэж байгаа юм. Нэг тийм одоо монголоороо бахарах гэж гэдэг юм уу те. Нэг та нарт нэг тийм сүнс байгаад байдаг байхгүй юу? Би сая ингээд дуртай газар руу ороод гоё машинаа зогсоод майхан саваа барьсан чинь тийм газар болтгоо. Монгол шиг зүгээр хотоос гараад шууд гол ирээдэр майхан саваа барайл ингээл гоё байгалаараа бишрээл хинээс асуухгүй те. Ийм эрхчлөө хааж байхгүй. Сая би бүтэн сар яваад тийм газар болтохгүй шүү дээ. Тэгэл одоо 5 сар явж байгаа шүү дээ. Тийм байгаад байгаа байхгүй те. Тэгээд урдын тоглолт дээр ороход надаа ягаад чинь тийм Монголоор Адургоо олимпиад авраг авчаад шууд нөгөө телевизэн камерууд тийм Монгол гисэн зурвалчнэр тэлдэг шүү дээ. Тэгэхэд би бол үнэхээр нөгөө бахархсан нөгөө бахаансан гэдэг юм уу те.比赛结果，蓝角运动员蒙古获胜。 Би чи бодлоо. Ичид агуу тамирчин байсан манай Бадраач тийм биз дээ. Олимпиад авраг болчоод тэгээд хурдын дууны хідэн мөрийг хэлж байгаа байхгүй тэн дээр. Би үрээ харгаж бахарсан. Тэр Монгол 96 өссөн нэрээрээ би гойдог гэж тэр үгийг юу шүү дээ. Ингээд яг дэлхийг харж байгаа шүү дээ. Бадрууны. Тэр чи яг олимпиад. Тэгэхэд яг тэрийг хэлнэ гэж. Тэгэхээр би бол хурдаар үнэхээр болсон. Гоё. За. За тэгээд мэдээж миний зүгээс найзуудаа амжилт хүсье. Тэгээд эдгээр 30 жилээ хийсэн ч гэсэн цаашаа 40 50 гэж явна. Түрүүн би хэлсэн те одоо энэ нөгөө дэлхийн том хамтлаг хүчин 80 гарчаал одоо ингээл баясгаад явж байна те. Яваад те явах хэвээр. Угаасаа явах нь ойлгомжтой. Өшөө гоё урамтлуудад гарах нь ойлгомжтой. За 21-ний хувьд бол одоо за бид хурд дээр ирээрээ мэрээ тэр бол нэг тийм чухал биш. Зүгээр хамгийн гол асуудал өөжгийн асуудал юм байна шүү дээ. ПВ-г яаж хүүтэн байлаа. Тэр хамгийн чухал. За зөвхөн энэ л. За найзуудаа амжилт. Олон жил бидрийг сайхан аялгууд дуугаараа баясгаж яваарай. За баярлалаа. 21-ийн тоглолтод нь амжилт хүсье. За тэгээд 21 бүгдээрээ Social Pay гэдэг шинэ нэртэй болсон юм байна. Хүүхдийн парк. За тэр марыг надад гоё гэдэг тий. Хүүхдийн парк дээр уулзсан. Шангрилагийн хажууд уулз юу? Орчин энэ айгу орчин үед үнсэн шүү дээ. Ер нь орны өмнө. Өөчгөө амар орчин үед үнсэн. Тийм ээ. Чи намайг амар авчих. Энэ нөгөө хүүхдийн парк гэж Шангрилагийн баруун талд уулзсан. За өөчгийнхаараа төгсгөө. Шангрилагийн баруун талд уулзсан. Нэг дуу явах уу? За тэгээ. Хөөш ингээ. Миний нэг дууг явчих. Тэгэхээр чин гоё ямарч яадаг юм бэ тий. Тэгэхээр ч айгу гоё байхгүй тий. Тэгээ чи юу? За би нэг л явчих. За тийм нэрээ ганцлан дээр ганхуугийнхаа цуслан дээр яриад их сайхан байна. Ямар гоё байгальтай. Усын толгод ууралта намар работе. Өдрөхон жилүүдийн дон би алхадна. Цагтагийн айсаар хөвөрсөн онжилүүдийн дурсан стадраа би сайхан ээжидээ хөтлөж явдаа Цагтагийн айсаар хөвөрсөн онжилүүдийн дурсан стадраа би сайхан ээжидээ хөтлөж явдаа Эжи Намрын зөөлөн сайдын хацар ивэ Алгар цагийн шөвөт тэнгэр захлан одлоо Санха, тэр сайхан өчүүд
дурлаж явлаа хайж явлаа За 21 дуулжээ.